бас засагдаад төсвийн тодлоор орж ирэхээр эрүүл мэндийн даатгалын сангийн асуудлууд бас ингээд засагдаад орж ирж байгаа баярлж байна. Гэхдээ энэ инкул сайдас авахгүй тань л даатгалын асуудалтай холбоотой гарч байгаа сайдын гаргасан тушаал шийдвэрүүд бас байдаг. Таны гаргасан 2021 оны 3 сарын 1-нд гаргасан 3 тоот тушаал байдаг юм байна. Үйлчлүүлэгчээс төлбөр авахгүй даатгалын сангаас тэр төлбөрийг авч үйлчлэгэндээ зарцуулна гэж гаргацсан. Тэгэхээр энэ дээр яг орон нутгаар явж байхад манай Сүхбаатарын аймгийн хэмжээнд нэг 4% хувийн эмнэлэгтэй дөнгөж хөлдөрөө босч байгаа. Тэгээ энэ хувийн эмнэлгүүдэд энэ гаргасан тушаал шийдвэр чинь шууд нөлөөлсөн юм байна. Тэгэхээр өнөөдөр бид нар төрийн үйлчлэгээ одоо эрүүл мэндийн сайдын хувьд бол бас энэ хувийн эмнэлгийн үйл ажиллагаанууд бол бас шууд хамаарч байгаа. Тэгэхээр төрийн үйлчлэгээс гадуур хувийнхан бас энэ нөхцөл байдал дээрээс нь өнөөдөр бас эрүүл мэндийн асуудлыг бас нуруун дээр үүрч явж байгаа. Тэгээ энэ дээр одоо маргааш төсвийн тодтол орж ирээд даатгалын зарцуулалтанд бас тодорхой өөрчлөлтүүд ороод ирэх юм байна. Тэгэхээр энэ гаргасан энэ тушаал шийдвэрээ та эргэж харах уу, өөрчлөгдөх болов уу? Энэ юу нь бас өнөөдрийн бидний яриад байгаа энэ ковидын цаг хугацаатай энэ даатгалын санд зарцуулалтанд өөрчлөлт орж байгаа тал бүдүүлээд гаргасан бас тэр тушаал шийдвэр чинь өөрчлөгдөх болов уу гэж асуумаар байна. За,